Архан Могосоос баг обнуудагч олуулсан жирийн мастер Ган хуйгийн төр мандах бөмбөгийн тоглолтод оруулсан. Отгон сажир дөрөв дээр өндөр дөдгсөн Соколовын тоглохоо яасан урын ад гарч ирсэн Уран баяр. Тэр SG Ox хийс тоглосон тоглолтын дээр бас маш сайн оноо явж байгаа тоглогч байгаа. Шинх хамгаалсан байсан та Брайан Вали. Брайан Вали болсон өнөөдөр хоорондоо тоглолцоолоо. Энэ тоглолтын өмнө хилчин тийж интернет гоогүй л бас хүн сайхан тоглолт үзүүллээ шүү. Хоёр алтар сударч ирээд хамгаалсан сөрөг дотгоо Уран баярын дотгоо явна. Хоёр алтар судруудад хамгаалсан. Ардараас дөрөв дээр хобдод өгсөн Соколов дотгоо хийсэнгүү. Уран баярын дотгоо гартаа хэрэгэл згсэн. Отоос ирэх нэг дөрөв нэлээ урагшаа бөмбөг байна. Брайан Вали шууд товтолсон. Соколов дотгоо хоёр гарах дундаар толгой дээрээс нь яаж юм да. За энэ давтыг харъя. Шугам руу ирсэн. Давуулаад үгүйсүүдэд анхны видео байх болно ганцгүй. Давуулаад Ардараас совтгонд явна. Төр мандахын хаалтайгаа ширгүүлсэн ард ганцгүй хамгаалт оновчтой Уран баяраар явна. Хаалтаар сударсан татдаг жимсэнгүй. Амрын давуулалт. Намд явлаа. Бүрэг дөрвсдөр барьлаа. Крид Кранен. За дөрөв дээр шахаад ирсэн баасан дээр хоёр лөө гүйцэл гоё холболт ойдсон Соколовын тоглохоо. Вали дээр яа хаалт оновчтой болсон урдсан хамгаалаас ороод ирлээ. Соколовын тоглохоо явлаа. Брайан Вали торны ирмэгтэй суудаж орж ирсэн Соколов амжилттай өдөж авсан. Отгон сажир дөрөв дээр холболтгоо ардараас тоглохоо явлаа. Фавер Томсын алднаас гаргасан. Амрын давдал. Яа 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 ясыг болгочихоо довтгоог болгочихсон хоёраар Вали гიშгэд эсэрцэн урагшаа болтон дээр. Али нэг дөрмөг оромжтой ирсэн Валиг довтгоо. Крик Кранын хаасан. Дараагийн мөг 3 араас урам явлаа. Торцог гიშгэд болох юм да. Шүгдөө гараагүй тоглож хэрэгтэй. Хурдаа дараа нуудаа. Крик Кранын дараа нуудаа. Хоёрын аржиг арыг харж явах хэрэгтэй байна. Валиг харж явах хэрэгтэй байна. Хоёраар явлаа. Хаасан. Ардараас саалдраас довтгооны ард хүсэлтийн хамгаалт оновчтой. Яа ямар довтгоо сонгох вэ? Намын довтгоо явах гэж алдсангүй ураад оруулсан. Хоёраар явах уу? Ардаа дээр найдлаа. Томсын хаалтыг асрал төгсөлийг боломж гарч ирж байна. Ластон ардараас давуултан дээр хүсэлтээс мөнгө оновчтой Уран баяр явна. Хаасан Наран баярын төр мандахын довтгоо. Соколов хуурсан гараа ич хүмүүг хамгаалаад төгсөл сая. Аа төгсөл ирсэн. Уран баяр хуурсан. Инх хамгаалан довтгоо. Хаалтны гар байсангүй. Хай пас. Кранын дахиад явсан. Нарыг довтгооныг хаалтнаас болтоо. Арданаацас ганц гүн довтгоо гартаа явлаа. Ард буцааж болсонгүй. Дөрвөг холбоотой гоё өдөө. Валиг алт. Валиг алт. Их хамгаалал дараа хоёр удаа алт оромжтой өрсөн Кранын хоёр дээр холболт өгсөн Соколовын довтгоо. Вали. Вали гадаа зүглээ. Бижид дөржин гамбадыг давуултан дээр байгаа. Ардараас толгойд явлаа. Энтийн тех ойрхон зөвлөх юм да. Хаалт нь урдаа хаалт өндөр уран баяр урагшаа орчиж байгаа. Аа, давсан видеоээс тоглож ирсэн. Давт нэг оноотой. Уран баяр 23 явснаас 11 оноо олгосон. Мод одоо 47 8% тоглосон байна. Их хамгаалал хоёроор явах уу? Амрын дотгоо, амрын дотгоо, хоёр том амрын давуулалт. Хоёроор Валиг дотгоо явлаа. Таварсан хатад. Гол дотгоо байхгүй. Инх хамгаалал явна. Гамбидэг агаа төгсөж хийж байна. Арга хоцсон хожлоор гоё тунж хэрэг хэлж тоглолт талбайд хэлж байна да. Грил Кранын уран мөрийн алтны гард. За Вали дээр алт хэрэгтэй байна. Ай, онгоо хөөрхөн байгаа юм байна шүү. За хоёр гүн бүрэлдэхүүн Граны тоглогчдод бол бүгд л одоо финал плей-офф хийсэн. Байна да. Уран мөрийн нутгаар бол Наран баярын давлалт явлаа. Уран баяр давталыг давсан өөрөө хоёр дээр давталганд гарч ирсэн. Урд давталж байна. Давталыг нэг харъя. Аа яа яа давталсан номбор. Маш гоё урдтай. Яганцгүй давталыг Соклоо үлээгээд авсан. Төрөм андхаалаа. Соклоо гард ирсэн. Өндөр холбоотой байна. Давталгаагаа явах удаа. Арнагийн хурал дөрөв дээр холболт ирсэн. Уран баярын давталгаа шугам явлаа. Шугам дээр их хамгаалын хамгаалтыг гахалтай хамгаалт байна. Соклоо уран араас утсан. Араас инх хамгаалангийн давталгаа уран баярын алт. Соклоовын давталгаа явлаа. Гамидгийн атар сударсан. Вали, Вали, Вали. Энэ одоо бас гол жоохон өндөр үе талбар гэхэд. Болох да Крит Кран давталгаанд явсан Гамидгийн атар сударч орсон. Валигийн давталгаа явлаа. Өндрөөс өрөөд хурлаа. Хамгаалт газарсан юм а 48 40 гэсэн стат явж байна. Уран баяр 3-аас согсоо. 3-аар уран баяр эсвэл 2-ын арна. Араас уран баяр явна. Аа яа. Халаасан дэр гэж басгүй. Баригдсангүй 26 25 болсон уран баярын дараас 2 давталгаа онон дэргэл авсан. Дөрөв дээр өндөрсөн Соклоовын давталгаа. Гамидгийн атар суудаад гар дэвсээ тусаад ирлээ. Тэнцвэрхэн бүг. Араас яа вагах стууц гараад да. Инх хамгаалал. Хайгсэр голгоор. Араас Егобигийн давталгаа явдаа. Шугам дагуулсан давталгаа шугам нэр гадар ивчжээ. Болтой шагныг юм. Толох боломжийг олгочих удаа. Вали. Гадаад нуусан давталгаа. Егобе, Егобе Сикуко, Сикуко. Куэйтийн дэгт, Израилийн дэгт, Грек, Японы дэгт тоглосон дөрслөг байна. Валигийн давталт. Вайн Вали. Тоглолтын орчин бүрдсэн гоё тоглолт байна. Хоёрын тоглолт. Арга байхгүй бас плей-оффын дөрөвдүгээр гэж тодорхойлох. Энэ тоглолттой хоёр гарахын дунд Урмэрийн довтгоо Егобе Сикукугийн адны гардаа явсан. Орон Соклоо навдаа торны нөхдөд судалж орж ирсэн онцжээ. Онцгой бөмбөг юм аа. Энэ үе шийдэндээ дархан мөгөөс плей-офф шат руу болох нэгс даваа байдалтай байна. Хоёр ижин тоглолтоор болчихсон. Хоёр томсын алтнаас явлаа. Тэр өдсөн уран баяр урд өрөөрөн дээр одоо лойр тутгаж үзсэндээ дээшиж байгаа тог. Соклоо нутгаа хаалтнаас аргалаа. Төр мандах ямгаа торомжтой болсон. Татаад авахар бөмбөг юм аа. Дөрөв ортолсон. Игобе Сикуко. Давхар хоёр атар сударч орж ирсэн. Сударсан. Бага гамбайдаг давтыг үүсгэн. Хоёр код тоглогч дээр хаалтан дээр найдандаа. Хамгаалсан дөрөв андахын хамгаалалт оностой зүрийг саталтаар ирэхээр бөмбөг юм аа. Ганц хүн давтаар шидэрлэг 5 дахь хилчин тоглолт эхэллээ. Холбогс сэрмэг оромжтой ирсэн. Андын дотгоо. Алагийн хамгаалалт. Араас инх хамгаалын дотгоо явлаа. Наваш нонох юм да. Өдрөн оноос ирсэн хоёр дээр Соколов дотгоо явна. Гартаа явлаа. Хоёр томсын алдсан гар тавина. Өнөөдөр оноогоо 30 гаргачлаа. Игобе Урмэрийн хамгаалалт оноостой болсон. Али холбогс мөнгө оноос ирсэн Урмэрийн дотгоо явлаа. Арын дотгоо нэг зогсоосоо. Явуулах үсэр годоноо дэш нараж явах юм да шийдвэрлэх 5 дахь хилчин тоглолтод Соколовын дотгоо гар байхгүй. Андаа хэрэггүй гой даваад бол зуран баяр. Вали дахиад найдсан шугам дагууллаа. Вали шугам дагууллаа. Уран баярын давуулалт. Инх хамгаалалт найдах, инх хамгаалалт найдах. Хоёр атайцсан. Арын Соколов хамгаалсангүй. Амрын давуулалт. Юу болж байгаа баярлалаа алдаа юу. 7 оноо Соколов 30 оноо. Дархан Монгосоос Уран баяр 36 оноо авсан байгаа бол Вали 27 оноод тоглож байна. Гамбилиг давуултыг үүсгэн. Пас өгсөн. Соколов дотгоо Уран баярын алтар суулгаад орсон. Ард хамгаалтаас оромжтой. Уран баярд холбоот өгсөн. Шугам эргүүллээ. Уран баяр шугамруу довтоо төсөлг хийсэн. Ай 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 төгсгөл хийсэн.